Сайн байцгаана уу, өрхөн хүндэт үзэгчид ээ, та бүхэн амралтаа ая тухтай сайхан өнгөрүүлж байна. Монголын үндэсний олон нийтийн радио телевиз MNB спорт суваг үзэгч та бүхэндээ Францын баруун эргийн Сант Мало хотноос энэ удаагийн спортын онцлох зочны ярилцлага толилуулж байна. Сагсан бөмбөгийн алдартай тамирчин Ванчгийн Төмөрбаатар мастер маань оролцож байна. Ингээд Атлантын далайн баруун эрэг дээр уулзаж байна. Сайхан уулзалт байна. Европ тивд хэдэн жил амьдарч сагсан бөмбөгнөөсөө ер нь салсангүй зүрх сэтгэлээ холбосон хэвээр байна. Европ тивд 2005 онд гарч ирээд тэрнээс хойш 21 жил амьдарч байна. Эхлээд Италид амьдраад, дараад нь Бельги, тэгээд Швейцар гээд тэгээд одоо Францын Ренс хотод ирж амьдраад одоо ирсэн цагаасаа л сагсан бөмбөгтэй холбогдоод анх эхлээд уралдаан тэмцээнүүдийг зохион байгуулж байхад нь портоколгүй байхад нь ийм портокол байдаг гэж портоколыг хүртэл цэвэр балдаа захиж хоёр портокол авахуулж ирж тэрнийг хувилж тэр тэмцээнд анх эхэлж Бельгид болсон элчин сайд Онон гэж хүн байсан. Тэрний нэрэмжтэй цомын тэмцээнийг анх эхэлж зохион байгуулахад анхных нь портоколтой тэмцээнийг анх удаа албан ёсоор хийж тэгж эхэлж байлаа. Одоо бол бүр хүүхэд залуучууд өсвөр үеийн насан туршид мастер ангилал болоо зохиогдоод байна шүү дээ. Анхны түүхүүд та өөрөө тоглож байсан байх, дараа нь зохион байгуулсан, одоо залуучууд аваад явж байна. Анхны энэ Европын сагсан бөмбөгийн холбоог манай Бат-Өлзийн мастер маань анхлан үүсгэн байгуулсан. За тэгээд Польшид амьдардаг Гамболд гээд залуу ингээд байж байгаад 11 оноос би хамтарч ажиллаж эхэлсэн. 11 онд одоо Алтангазар Увс аймгийн биеийн тамирын спортын газраас 90 жилийн байгаагаар тодорхойлоод тэгээд тэр шагнал маань ирсэн. Тэгээд Алтангац одонгийнхаа нэрэмжит тэмцээнийг зохион байгуулаад. Тэгээд тэрнийгээр Бат-Өлзийн маань Унгар улсад амьдарч байхдаа ирж оролцсон. Тэгээд тэр үеэс одоо ингээд чи сагсан бөмбөгийн улсын шүүгч хүн одоо чи энэ тэмцээн уралдааныхаа техникийн талаа хариуцаад аваад яваарай гэв. Тэгээд тэрнээс хойш бас олон жил яваад 16 онд Дашдорж мастер маань Европт ирээд Дашдоржтой хүлээлгэж өгөөд Дашаа маань 4 жил хийгээд дараагийн сонгуул нь одоо Эрдэм гээд залуу сайхан аваа явж байгаа. Ингээд үе үлрээд одоо энэ Европын сагсан бөмбөгийн холбоо одоо 3 дахь үедээ удирдлага нь шилжээд явж байна да. За 3 дахь үедээ Европт маш олон монголчууд ирж тоглосон. Та өөрөө сагсан бөмбөгт анх орсон тэр түүх нэлээн дээшээ яригдах. Нутаг ус аль билээ? Аав ээж бас спортын хүн байсан уу? Анх яаж одоо Увс аймагаас хот руу оров, спорттой яаж холбогдов вэ? Сайхан түүхүүдийг энэ зочноор үзэгчдэд сонирхолтой. Хувь тавилангаар одоо энэ сагсан бөмбөгийн спорттой одоо миний амьдрал холбогдсон гэж бодож явдаг. Миний ээж хөнгөн атлетикийн зээрэнцэг бөөрөнцөг түлхэлтийн тамирчин 57 оны Бүгд найрамдах Монгол ард улсын аварга шалгаруулах тэмцээнд 2 дугаар байранд орж мөнгөн медаль авч байсан ийм сайхан ээж байсан. Тэгээ ээж маань намайг одоо 5 дугаар ангид байхад л анх эхэлж надад зөвлөөд. Чи одоо ингээд тамирчин болох гэж байгаа юм бол өглөө эрт босч гүйж явах хэрэгтэй. Би дасгал сургууль хийж явах хэрэгтэй гэв. Тэгээ тэр үеэс л одоо би өглөө болгон тогтмол өглөөний зарядка хийж анх эхэлж спортоо эхэлсэн. Тэгээд дараад нь 76 оны финиш үржтэй спартакиадаар Увс аймгаасаа тоглоо баруун бүсээс шалгараад улсад орж ирж тоглоод дараад нь 78 оны залуучуудын улсын аваргаар 11 сард Улаанбаатар хотод зохион байгуулахад Увс аймгийн баг 4-р байранд орсон. Энэ тоглолт бол надад хамгийн сэтгэлд хоногшсон ийм уралдаан тэмцээн байсан. Яагаад гэвэл гэхээр би 18 настай хүрч ирээд Бүгд найрамдах Монгол улсын залуучуудын шигшээ баг гэж нэрлээд Увс аймгаас манай надтай хамт ирж тоглосон манай найз Хүрлүүбаатар бид хоёр залуучуудын шигшээ багт орж тоглоод Ахмад мастеруудтай тэмцээний төгсгөлд нөхөрсөг уулзвал тоглолт хийсэн. Энэ тоглолт бол үнэхээр энэ сэтгэлд үлдсэн. Хадгалагдж явдаг ийм сайхан үйл явдал байсан. Тэгээд л ер нь эргэлт буцалтгүй сагсан бөмбөг лүүгээ орсон да. Тэр үеийн тоглолтын нөгөө Монголын та сэтгэл зүрхэнд хоногшсон гэхээр тантай тоглосон тоглогчид тэр үед тоглож байсан 78 он шүү дээ. 78 онд манайх чинь Дархан хотын багтай хүрэл медалийн төлөө тоглоод хожигдсон. Тэгээд дөрөвдүгээр байранд ороод тэгээд нутагтаа очиод тэр бөмбөгтэй зураг манай багш нэг дурсгалын медаль, хүрэл медаль дурсгасан манай багт гээд. Тэгээд тэрнийг бөмбөгөн дээр туузан дээр зүүж байгаад зураг авахуулж байлаа. Тэр зургийг авахуулаад бас тэр үед бас спортын мэдээ сонинд бас. Тухайн үед 10 дугаар ангид манай параллел ангид байсан. Тэр үеийн одоо идэвхжийн бичигч, одоо идэвхтийн сурвалжлагч гэсэн үг шүү дээ. Одоо Ганболд гэж, Зодын Ганболд гэж залуу миний тухай өчигдөр ирээдүйтэй тамирчин гэж спортын мэдээ сонинд жижигхэн стати анх эхэлж хэвлүүлээд тэрэн дээр одоо гол гурван юмыг онцолж бичсэн байдаг. Нэгдүгээрт Төмөрбаатар найдвартай, хоёрдугаарт туршлагатай, гуравдугаарт нь одоо юманд үн шударга, одоо ийм хүнд одоо цаашаа хол явах байхаа гэсэн тийм утга санаагаар энэ спортын мэдээ сонинд анх эхэлж гарч байсан ийм төвөгтэй. Тэгээд миний сайхан багш нар одоо зарим нь хорвоогоос халиа явсан сайхан багш нар маань энэ багийн амжилт гэдэг чинь багийн уур амьсгал, багийн энэ нөхөршиг одоо энэ халуун дулаан уур амьсгалаас л одоо багийн амжилт нь гол нь шалтгаалдаг гэж би бодож явдаг. Багш нар хэн юм бэ? Багийн андууд хэн юм бэ? За, тэр үед одоо надтай хамт алдар нийгэмлэгт 3 жил тоглосон Жүгнэгийн Хүрэлбаатар гэдэг спортын мастер байна. Увс аймгаас тоглож байсан Мигмаржав, Батцөөр, Сүхбаатар, Цэрэн Чимэд, Алтансүх гээд тэгээд одоо ер нь тэр багаас минь бас нэлээд хэдэн хүн бурхны оронд явсан. Одоо ингээ бодоход одоо тэр найз нөхдөдөө л одоо хааяа хааяа зураг хараад дурсаж явах юм даа. Одоо миний анхны багш бол Долгоржав багш гэж одоо Увс аймагт одоо 80 гараад явж байгаа ийм сайхан багш эмэгтэй байдаг. Тэгээ миний анхны биеийн тамирын багш бол Уртнаасан гэж багш байна. Тэгээ дараа нь намайг яг жинхэнэ 9 дугаар ангид байж байхад чи одоо энэ олон юмд оролцоод байдгийн сагсан бөмбөгөө дагнаж хөөсөн дээр шүү гэж намайг анх эхэлж сагсан бөмбөг рүү чиглүүлсэн хүн Намжил гэж одоо Америкт хүүхдүүдтэйгээ хамт амьдарч байгаа ийм сайхан гурван багш миний анхны багш нар байгаа. Тэгээд дараа нь намайг 78 оны залуучуудын улсын аваргад намайг дасгалжуулж орсон Сүхбаатар багш маань. Мага багш, Сүхбаатар багш хоёр багшийн дээдийн нэг ангийн хоёр. Хоёулаа тэр жил төгсөөд нэг нь Дарханд очоод нэг нь Увс аймагт очоод тэгээд эргээд намар нь залуучуудыг аваад залуучуудын тэмцээнд очиж тэгээд бид нар тэр тэмцээнд нь оролцож байсан ийм сайхан түүхтэй. Алдрын онжуу тэгээд одоо спортын онцлогтой сайхан тамирчин тэр дундаа сагсных ингээд дурсамжууд их байгаа даа. Алдар гэдэг чинь одоо тухайн үеийн Монголын шигшээг бүрдүүлж байсан нэг хэсэг тэнд байсан гэдгийг бол хүн бүх хүлээн зөвшөөрдөг. Оо тэгэлгүй яах вэ? Одоо тэр алдар нийгэмлэгч чи одоо намаагсан байж байхад одоо Монголын шилдэг мастерууд байсан. Одоо манай Цэвэрбал байна, Талигаач Мэндсайхан байна, Талигаач Хой байна. Тэгээд миний дээд талын оны 78 оны цэрэг Хунгуугийн Батсайхан, Ямдендоржийн Жигжид Сүрэн гээд хоёр сайхан мастер надтай хамт нэг тушаалаар мастер болж байсан 82 онд. Ийм сайхан мастерууд та хамт тоглож байсан. Дээрээс нь одоо миний дотны бүр дотны найз алдарт 3 жил болохтой өстой үй зайгүй найз байсан одоо Хэнтий аймгийн Харьяат Баатарболд гээд одоо миний сайхан найз одоо бас бурхны оронд явчихсан. Тэгээд одоо Сулгаа Лхагва гээд Найрамдалд тоглож байгаад ерөнхийгийн сургуульд орсон Тавгасүрэн маань байна. Ийм баг тамирчидтай хамт нэг цаг үед нэг тоглож одоо тухайн үед одоо улсын чанартай улсын аварга шалгаруулах тэмцээн, хотын чанартай тэмцээнүүдэд анхаарлаж ийм мундаг мастеруудтай нэг баг болж тоглож байсан ийм хувь тавилан надад тохиосонд би одоо баярлж явдаг. Сагсан бөмбөгтөө баярлж явдаг. Алдар нийгэмлэгийн дасгалжуулагч Аяр багшдаа баярлж явдаг. Тэгээ ийм л түүхтэй. Алдар гээл яригдана. Тэгэхээр та хотын аварга, улсын аварга тоглоно гэж ярихаар алдрын цаана бас олон багууд байгаа шүү дээ. Тэнд бас ямар багууд вэ? Тоглолтууд хаана явдаг вэ? Нэгэнтээ л түүх рүү орж байгаа учраас. Тийм. Алдар нийгэмлэгч нь тэгэлгүй яах армийн аварга гэдэг чинь бас маш мундаг том тэмцээн болдог байсан. Би анх эхэлж ирээд цагаан хорон 169 дугаар ангид Хүрлээ бид хоёр Аюур багш бид хоёрыг тэнд хуваарилуулаад карантинлэгдээд тэндээс карантин дуусгаад 3 хоноод бид хоёр пүүгээгээ өөрөөд алдар дээр 82 79 оны 8 сарын 27-нд байхаа. Алдрын спорт ороотод палатканд байхад нь бид хоёр ирж байсан ийм түүхтэй. Шигшээ баг бол 8 хүний бүрэлдэхүүнтэй. Цаана дахиад 3 4 баг одоо бэлтгэл байнгын бэлтгэлтэй одоо барилгын цэргийн баг, зүүн баянгийн баг гээд одоо энэ том том нэгтгэлүүд анги нэгтгэлүүдийн хороонуудын багууд чинь бас их мундаг мундаг багууд байсан шүү дээ. Тэгээд тэд нар чинь бас тоглож байгаа баг одоо. Алдрын шигшээ дээр хааяа хааяа ирж бэлтгэл хийдэг тийм сайхан тоглогч нар бас зөндөө байсан. Тэгээ тэрэн дотроос шалгарч одоо улсын аваргад 80 оны улсын аварга, 79 оны хотын аваргад, 80 оны хот улсын аваргаар орно гэдэг чинь одоо бас л их өрсөлдөөн дунд энэ амьдрал үргэлжилж ээж тэр тэмцээнүүдэд өөрөө одоо ингээд оролцож эхэлсэн ийм төвөгтэй. Амьдрал үргэлжилнэ гээл таныг ярингуут л бодогч л ганцхан сагс тоглоод л яваад байхгүй шүү дээ. Сурна, боловсорно, ажиллана, мэргэжил юу авах вэ, гэр бүл гээл бүх асуудал зэрэг л явж ирсэн байх. Тэгээ амьдралынхаа бас он дарааллуудаар бас үзэгчдэд сонирхол бас таныг нэг том өндөр сагсчин байдаг л гэж мэдээд байдаг. Аа тий. Тэгээд алдар нийгэмлэгээс халагдаад багш бол намайг алдарт ахлагч болох санаатай байсан. Октябрийн оройн Шагдар гээд миний найз багшийн дээд төгсөөд намайг халагдчих үед хоёр дахь жилдээ ороод ажиллаж байсан. Тэгээд Шагдар маань намайг хамгийн гол нь бас нэлээд үрсэн, ярилцсан хоорондоо. Тэгээд би ч гэсэн бас өөрөө ер нь бие дааж шинэ багт орж шинэ хамт олон дотор орж тоглоё гээд тэгж зориглоод багшдаа хэлсэн. 82 оны улсын аварга дуусаад алдар дээр ирээд за багшаа би одоо ингээд октябрийн оройнд одоо ингээд тоглоё. Би одоо ингээд цэргээс халагдаад би чи халагдаагүй байгаа шүү дээ. Нөгөө цэргийн батлах дээр тамга дарж намайг албан ёсоор халаагүй байсан. Тэгээ би одоо энэ цэргийн батлах дээр албан ёсоор тамгаа даруулж одоо халагдахгүй бол болохгүй дээ багшаа гэх. Тэгээд алдар нийгэмлэгийн тамгыг миний цэргийн батлах дээр дарж байгаад тавхан хурандаа гарын үсгээ зурж байгаад ингээд би цэргээс халагдаад 82 оны 10 сараас эхлээд октябрийн оройнд Харьяалалтай. Тэг харьяалалтай тоглож эхэлсэн. Тэр үед Замчин клуб октябрийн оройнд харьяалагддаг байсан. Тэр үед чи одоо жил дөрвөн удаа зэрэг цолны комиссийн хурал болдог. 9 сарын хурлаар 3 дугаар улирлын хурлаар надад октябрийн оройноос спортын мастер тодорхойлоод явуулсан чинь ажил хийгээгүй хүнийг тодорхойлцсон байна. Нэг хаснаа гэ хасаа явуулсан. Ажил хийгээгүй. Цэргээс халагдаад ажил. Ажил би арай ажилд орж амжаагүй байсан. Тэгээд тэрнийг шаага над дээр хэллээ. За ер нь ажилд оруулахгүй бол хурдан оруулахгүй бол болохгүй юм байна. Чи барилгын техникумд чамайг ярьж байгаад оруулчихъя гэх. Тэгээд би ч бас дуртай байсан. Яагаад гэвэл барилгын техникумын одоо орлогч захирал нь Даваа гэж хүн миний нас эгчийн нөхөр нь ажиллаж байсан. Тэгээд би бас ер нь Даваа ах тэнд байгаа чи Бүргээ ах маань тэнд ажиллаж байгаа юм чи ер нь орвол орчихъя гэд. Тэгээд барилгын техникум геодез 602-ын Б гэж ангид орлоо. Тэгээд ороод намар нь байж атал намайг нөгөө нэг оюутнууд ажилд явдаг. Намайг явуулахгүй хот улсын аваргад чөлөөлүүлнэ гээд шагдар чөлөөлөөд аваад үлдсэн. Би аж ахуйд явсангүй. Тэгээд тэр үеэс л эхлээд октябрийн оройн хамгийн анхны миний бид нар октябрийн оройныхоо багтаа тоглосон багт найрамдлын сарын тэмцээнд 3 дугаар байранд ороод тэр үед хотын биеийн тамирын спортын хороонд ажиллаж байсан Нэргүү Шаагагийн ангийн хоёр залуу. Бид нар хамт 25 дугаар гуанзанд очиж хоол идээд анхныхаа тэмцээн амжилттай боллоо, цаашдаа сайн болох юм байна. Тэгээд хоорондоо ярилцаад ингээд түүх эхэлж байсан түүхтэй октябрийн оройнд тоглож эхэлсэн түүх. Та Европт маш олон жил за Милан гээл Швейцар гээл ярьж байна. Энэ болгонд л сагсаа тоглосон, хүмүүстэй найзалсан, нөхөрлөсөн. Эргээд таныг нөгөө монголчууд маань энд тэмцээнд орох гээд л ирдэг, аялах гээд л ирдэг, маш олон хүн ирдэг. Бас тэр ирж байгаа монголчуудтайгаа ямар харьцаатай вэ? Тэрэн дунд та бол сагсаа нэлээ онцолдог. Тэрийг ч бас хүмүүс мэдж байгаа. Энэ талаар бас тэр дотн сайхан харьцаа монголчуудаа дандаа л спортоороо харьцаж ирсэн тэр сайхан дотн харилцаануудынхаа талаар үзэгчдэд сонирхуулаач. Нэгэнтээ л хоёулаа Европ дээр Атлантын талаар ирэг дээр сууж байгаа юм чи. Спортын тамирчин байна гэдэг бол ер нь олонний тань олонний нүдэн дээр байх ёстой байдаг ийм амьдрал. Тэгээд энэ амьдралыг бол бас зөв зүйтэй авч явж дараа дараачийн үедээ уламжлуулах, энэ уламжлал үлгэр дуурайлуулах энэ тал дээр би өөрийгөө бас хэмжээнд бодож явдیں۔ Тэгээд одоо тэгээд ч юм уу одоо ингээд хүмүүсүүд хүн итгэсэн хүндээ л юм хэлдэг шүү дээ. Одоо би тэдэд нэг очихноо төмрөө чи нэг ажлаа зохицуулаад нэг би нэг тийм ажилтай гээд одоо над дээр Швейцарт байхад одоо. Олон төрлийн спортын хүмүүжүүл, уралдаан тэмцээн, олон улсын арга хэмжээ тэгээд олон улсууд ирж байсан. Тэгээд тэр болгонд нь л бас чадах ядахаараа бүгдэнд нь ингээд туслаад явж байсан. Цогоо Эрдэнэ гавьяат хурандаа найз маань байна. <laughs> Найз маань одоо 2000 онд энэ залуучуудын олимпоор ирсэн. Тэр үед би бас цуйвангаа аваад сүүтэй цайгаа аваад очино өглөө. <laughs> Тэгээд тэр үеэр бас сайхан уулзалдаад Цогоо Эрдэнэ маань бас манай гэрээр хүрч ирээд бас бүтэн шөнөжингөө хоёулаа сагсаа яриад Цогоо Эрдэнэ чи одоо 2005 онд Увсад очсон шүү дээ. Одоо Мага багш, Аюур багш эднэр Увсад очсон. Тэр үеэр бид хоёр дурсаж яриад тэр үед нь би яг тэмцээнтэй байгаа тэр үеэр нь ирж чадаагүй. Новод нөгөө худалдааны сургуульд сурч байхад би олон улсын сагсан бөмбөгийн тэмцээн болсон. Тэрэнд би Новагийн оюутны багт орж тоглоод хүрэл медаль авсан. 95 онд. Тэгээд би дөнгөж эхлээд амралтаараа ирээд нэг арга хэмжээ зохион байгуулаад би өөрөө тэгээд нэг ивент хийх улсуудыг урьж авчираад нэг орой хоолнд оруулаад тэгээд сайхан суугаад ярилцаад одоо энд ийм лигийн том том тамирчид ирэх гэж байна. Тэгээд энэ арга хэмжээг та нар ингээд ивент тэтгэж өгөөч гээд эхлэлийн тавьж өгөөд өөрөө нэг 100 доллар хандив болгож өгөөд тэгээд би нөгөө өөрөө бэлтгэлтэй учраас яаралтай буцах ёстой байсан. Тэгээд Новосибирск рүү буцаад тэгээд манай хэд тэр Улаангомд лигийн хоёр баг, нэг багийн Мага, нэг багийн Цог-Эрдэнэ найз маань ахалж очсон. Ийм сагсны мундаг тамирчид, дасгалжуулагчид тэр баруун хязгаарт миний цэнхэр нутагт одоо очсонд одоо бас их бэлэгшээд байна. Тэгээд тэрнээс хойш олон мастер төрлөө ийм авшигтай ийм үүнзэл тэмцээн болж байсан. Энэ талаараа ингээд л ярилцаад. Өшөө яривал одоо бүр их олон юм бай. За баярлалаа. Увсын цэнхэр хязгаараас төрсэн Хяргасан нуурын эрэг дээр өсөж торнисон энэ сайхан залуу маань өнөөдөр Францын Мала хотын эрэг дээр, Атлантын далайн эрэг дээр ингээд үндэснийхээ олон нийтийн телевизийн сэтгүүлч, уран бүтээлчтэй ярилцлага хийлээ. Монголын сагсны бас сайхан түүхийг бичилдсэн, Европт ирсэн монголчуудад тусалсан сагсан бөмбөг энэ хүний амьдралын утга учир байлаа. Ингээд сайхан ярилцлага хийсэн танд баярлалаа. За баярлалаа. Та нарын цаашдын уран бүтээл, ажил, амьдралд одоо хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Монголын минь заяа өөдөө байх болтугай. За баярлалаа. За энэ удаагийн спортын онцлох зочин маань Монголын сагсан бөмбөгийн алдартай тамирчдын нэг. Бүгд найрамдах Монгол ард улсын сагсан бөмбөгийн спортын мастер Ванчийн Төмөрбаатар байлаа. Ингээд Монголын сагсан бөмбөг бандан бадраг танд эрүүл энхийг хүсье. Сагс мандтугай, монголчууд мандтугай, дэлхийг тойрон аялж амьдарч байгаа монголчууд маань эрүүл, саруул, оюунлаг сагсан бөмбөгийн спортоор хичээлцгээх болтугай. Баярлалаа, баяртай.